Монгол улс жил бүр 10,000 орчим тонн ноолуур бэлтгэдэг. За түүхийдээ угаасан бөгөөд самсан хэлбэрээр экспортлох нь давмгай хിവэр байна. Харин цагаан алт үндэсний хөтөлбөрийн хүрээнд ноолуурын бүрэн боловсруулалтын төвчнийг 20%-аас 40% хүртэл нэмэгдүүлж, ноолуурын экспортыг 398 сая америк доллароос 690 сая америк долларт хүргэх зорилт тавьжээ. Монгол брэндүүд олон улсын зах зээлд илүү хүчтэй гарахын тулд юуг чухамдаа өөрчлөх шаардлагатай. За мөн талаа бусад асуудлын талаар бид ярилцгаар Goil Kashmir компани креатив директор Мөнх Баясгаланг студид өрөөд байна. Тань өглөөнд өргөе. Өглөөний мэнд хүргэе, ирсэн баярлалаа. За ирсэн баярлалаа. Тэгэхээр бас ер нь хамгийн ихний асуудал нь Монгол ноолуурын салбарыг өнөөгийн зах зээлийг яг энэ салбарт ажиллаж байгаа экспертийн хувьд хэрхэн дүгнж байгаа талаар болоо. За ер нь эрэлт, ер нь үнэ талаас бид ер нь ямар шууд дүр зурагтай өнөөдрийн байдлаар байгалаар товчхон мэдээлэл өгөх вэ? За ноолуурын салбар энэ жилийн хувьд өнгөрсөн жилдээ харьцуулахад 1 кг түүхийн ноолуурын үнэ өнгөрсөн жилийнхээс нэлээд өссөн байгаа. Яагаад тэгэхээр өнгөрсөн жил дээдлэл нь 165 мянга байсан ноолуурын энэ жил дээдлэл нь 210 мянга хүрсэн байгаа. Энэ дээр ерөөхдөө нэг хоёр хүчин зүйл байна уу гэж хараад байгаа. Нэгдүгээрт засгийн газрын тогтоолоор 2025 оны 1 сарын 1-ээс зөвхөн самсан ноолуурыг экспортлоно гэсний дагуу ерөөхдөө нийт самсан ноолуурын экспорт 5.7 дахин өссөн. Үүний улмаас дотоодын яг түүхийн ноолуурын бэлтгэлийн одоо эрэлт нэмэгдсэн гэж харж байгаа. Хоёрдугаарт мэдээж энэ жил цагаан хөтөлбөрийн дагуу дотоодын үйлдвэрлэгчдэд эргэлтийн хөрөнгийн зээл их хэмжээгээр олгосон. Төрний хүчинд дотоодын үйлдвэрлэгч маань яг энэ өндөр үнээр нь түүхийд бэлтгэлээ одоо хангасан байгаа. Яг нь ер нь ингээд бүтцийн нийлүүлэлтийн бүтцээр нь аваад үзэхээр Монгол ноолуур бол бас дэлхийн хэмжээнд хамгийн одоо finest буюу өндөр чанартай сайн ноолуур гэж одоо микрон хамгийн нэрэнж гэдэг юм үү. Гэхдээ нөгөө талдаа мэдээж манай хөрш хятад бол одоо хамгийн том өрсөлдөгч нь бас яалтчгүй байгаа. Тэгэхээр ер нь Монгол улс яг чанартай ноолуур гэдэг талаас ер нь бодит зах зээл дээр манай ноолуурын ер нь хамгийн бас нөгөө талаар том давуу талууд нь ер нь юу байгаа? Зөвхөн чанараас гадна. Манай яг чанартай яга Монгол ноолуур чанартай бай гэдэг гэхлээр хамгийн энгийнэ байгаль цаг уурын орчноос хамааралтай. Маш хүйтэн, өвөлдөө маш хүйтэн байдаг учраас эрсдэл суурамсгалтай байдаг учраас манай ямаанууд маш нарийн бөгөөд урч хэрэгтэй ноолуурыг гаргадаг. Дээрээс нь яг хамгийн том давуу тал нь Монгол ноолуур өөрөө яг байгалийн дөрвөн гардаг цорын ганц ноолуур байдаг. Тэгэхээр дэлхийн бусад орнуудад ноолуур нь бор өнгөтэй, органик бор өнгөтэй ноолуур гэх юм бол ер нь бол 99% Монголоос гарчээ гэд хэлчих болохоор хятад ноолуурын хувьд болохоор 98-99 орчим хувинд цагаан ноолуур байдаг. Энэгээр их давуу талтай. Ер нь бол бас сая 2 жилийн өмнөх мэдээлэл шиг санагдаж байна. За Монгол улсад яг нийт үйл ажиллагаа явуулж байгаа ноолуурын салбарын үйлдвэрлэл эрхэлдэг байгууллагууд аж ахуй нэгж 200 гаруй аж ахуй нэгж байгаа гэсэн мэдээлэл байна. Гэвч тэдгээр үйлдвэрүүдийн бол бараг 25 орчим хувь нь л одоо яг ашиглагдаж байгаа буюу үндсэндээ бид нар бараг 75% нөөц бол ашиглаж чадахгүй байна гэсэн нэг ийм мэдээлэл бас яваад байгаа. Тэгэхээр ер нь яг салбарын хувьд хамгийн том тулгымцсан асуудал яг юу байна гэж та бүхэн тодорхойлж харж байна. За ноолуур боловсруулахад үндсэн 5 шат байдаг. Угаах, самнах, эрэх, тэгээ эцсийн бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх гэдэг. Тэгээ манай улсын хувьд болохоор угаах болон самнах үйлдвэрлэлийн хүчин чадал бол яг 100%. Бид хэд гаргаж байгаа бүх ноолуураа угаагаа самж чадна. Харин эрэх үйлдвэрийн хүчин чадал бол асар дутагдaltaй байгаа. Тэгэхээр бид нар нийт ноолуурын ойролцоогоор 15-20 орчим хувийг л одоо утас болгож эрэх хүчин чадалтай. Тэгээ энэ дээрээ үндэслээд манай дотоод эцсийн бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид за ноолуурын одоо эрх үйлдвэрүүдэд очирлж байна тий. Тэгээ дээрэс нь одоо нэг жишээд та ярих юм бол одоо торгон ноолуур гэж байдаг. Маш нэмгэн зөөлөн одоо 100 хаврын улиралд нэлээд тохиромжтой бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Бид нар тэгээд ноолуурын их орон мэдэж торгон ноолуур уцаа Хятадаас импортлдог. Яагаад тэгэхээр манай улсад одоо нарийн гээчин буюу 16-18 гээчин машин дээр явдаг нарийн утас үйлдвэрлэдэг эрх үйлдвэр багхгүй. Тэгэхээр яг манай салбарт тулгамдж байгаа хамгийн том асуудал гэх юм бол одоо эрэх үйлдвэрийн хүчин чадал яг энэ дээрээ манайх гацчаад байдаг. За хоёрдугаарт яг эцсийн мэдээж нөгөө нэмийн өртөг шингэсэн эцсийн бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж экспортлох нь бол мэдээж хамгийн чухал. Энэ дээр манай салбарт тулгамддаг бас нэг том асуудал нь боловсон хүчний асуудал байдаг. Яг би өөрөө яг сүлжмэлийн үйлдвэрт ажиллаж байгаа хүний хувьд харах юм бол одоо өнөөдөр Монгол улсын хэмжээнд сүлжмэлийн дизайнер гэдгээр төгсөгдөг анги байхгүй манай сургуулиудад. За дээрэс нь энэ жилийн хувьд сүлжмэлийн технологич гэсэн мэргэжлээр 6 оюутан төгсөж байгаа жишээ тий. Тийм учраас яг нөгөө нэг бодлогын хэмжээнд яг боловсон хүчин бэлтгэх тал дээр бас нэлээд анхаарах шаардлагатай гэж харж байгаа. Ер нь бол тэр хэмжээнд бас боловсролын түвшинд бол нэлээд алдагдсан байдалтай л явна ба шүү дээ тий. Тийм. Ер нь түүхийн ноолуур яг экспортлох за эцсийн мэдээж нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн болгож
гарах хоёрын бас нэг ер нь ялгаа бол мэдээж их байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хоёрын хооронд бас ер нь үүсэж байгаа бидний алдагдсан боломжийг өртөг гэж нэг ойлголт байгаа. Тэгэхээр энэ хоёрын ялгааг бас манай үзэгчдэд бас жоохон товчхон тайлбарж өгөхгүй. Нөгөөдгөр бас яг 1 кг ноолорын үнцийг ер нь боловсруулах шат бүрт ер нь хэрхэн өөрчлөгдөж явна. За шууд жишээдтэй ярихад за миний сая хэлсэн чинь 1 кг түүхийн ноолор 210 мянга гэхээр олцоор 50 евро, $50 болчихж байгаа. Тэнгүүд угаагаа самсны дараа ноолорын гарц маань 50% байдаг. 1 кг түүхийн ноолороос 50% 500 г самсан ноолор гарна гэсэн. Тэгээ энэ хэмжээгээр яг үнэн давталтад явна. Самсан ноолороос утас ирэхэд гарц нь 92% байдаг. Тэгээд ингээд харахаар яг самсан ноолор маань дэлхийн зах зээлээр 107-108 орчим доллартай байна. Эрсдээ утасны үн болохоор 160 орчим доллартай байна. За тэгээ 1 кг утсаар бол ойролцоогоор 3 ширхэг нэг дундаж зузаантай цам цэвэрлт орлно. Тэгээ бодглохлоор ерөөхдөө 1 кг утасны үн маань эцсийн бэлэн бүтээгдэхүүн дээр хамгийн багадаа 4 дахин өөрчлөгддөг. Тэгэхээр ер нь бас нэг сонирхолтой зүгээр асуулт гэхэд боловсруулалт талдаа манайхыг бас нэг жоохон төвөгтэй зүйлүүд бас хэрэглэгч нэлээд байдаг гэж. Ялангуяа гадны хэрэглэгчдээс бас сонсч байсан тийм шүүмжүүдхэн саналуд байна. Одоо тухайлбал нөгөө ноолорын үнэртэй холбоотой асуудал. Манай Монголд бол үнэрийг нэг төдийлөн байсан сайн 100% боловсруулж чадахгүй байна. Гэтэл хятад болохоор түүний үнэр нь байхгүй болчиход байна гэдэг юм. Тэгэхээр энэ тал дээр ер нь бас манайхыг авч хэрэгжүүлж байгаа тодорхой арга хэмжээнд ер нь байдаг. Тийм, ерөөхдөө яг үйлдвэр болгоноос хамаарат янз янз байна л да. Яг үйлдвэр болгоны технологийн онцлогоос хамаарат. Тэгээд дэлхийд бол яг ноолор боловсруулалтаар хятад биш Итали бол Их Британид хэрэглэдэг шүү дээ. Тэнгөт яг эцсийн бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч нэлээд олон компаниуд яг барууны том брэндүүдэд нийлүүлэгч маягаар ажилладаг. Яг тэдний шошгыг өөрсдөө аваад бүтээгдэхүүнийг үйлдвэрлээд экспортлж гин гэсэн үг. Тэгэхээр дийлэнх хувьд яг манай эцсийн бэлэн бүтээгдэхүүний чанар стандарт ерөөдөө барууны стандарттай нийцээд хэрэглэгчдэд нь бол таалагдаад явж байгаа гэж хэлж болно. Харин яг мэдээж нөгөө нэг боловсруулалтын шатнэр технологийн шийдлүүд одоо технологийн дэвшилт технологийн юмнууд бол мэдээж тутмаг нь үнэн. Гэхдээ дийлэнх тохиолдолд бол яг манай хамгийн гол анхаарах ёстой асуудал бол яг эцсийн бэлэн бүтээгдэхүүнээ брэнд болгоод яг нэмэн өртөг шингэсэн байдлаар экспортлоход илүү анхаарах хэрэгтэй болов гэж бодож байна. Тэгэхээр ер нь бас яг гоёл Кашмирын хувьд одоо хичнээн жил үйл ажиллагаагаа доктортой явуулж байгаа. Нөгөөдөөр бас ер нь олон улсад яг хэр их хэмжээний бүтээгдэхүүнийг эцсийн бүтээгдэхүүн байдлаар болон ер нь гаргадаг бай. Ер нь ингээ олон улсад бас Монгол брэндүүд гарч өрсөлдөхөд хамгийн тулгардаг том асуудал байна. За манай компанийн хувьд үүсгэн байгуулагдаад 20 жил болж байна. Энэ жил 21 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Тэгээд жилдээ ерөөдөө 300 мянга орчим бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай. Нийт борлуулалтын 60 орчим хувийг экспортод гаргадаг. Тэр дундаа хамгийн голчлон Итали болон Солонгос руу экспорт хийдэг байгаа. Тэгээ би тэд бас хэд хэдэн брэндүүд рүү яг түрүүн хэлсэнчлэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж одоо Италийн хэрэглэгчдэд бүтээгдэхүүнийг хүргэдэг. Тэгээд Монгол брэндүүдийн дэлхийн зах зээл яг эцсийн бэлэн бүтээгдэхүүнээр гарахад яг тулгамдж байгаа асуудал нь бас яг л түрүүн хэлсэнчлэн боловсон хүчин байдаг. Одоо бид нар яг үйлдвэрлэлээ бол хөгжүүлээд явж байгаа. Бодлогын түвшин ч гэсэндээ засаг төрөөс нэлээд олон дэмжлэгүүд манай салбарт орж ирж байгаа. Нөгөө талаасаа яг салбарт орж ирж байгаа яг энэ үйлдвэрлэл гэдэг салбарт орж ирж байгаа одоо чадварлаг бүтээлч залуучууд орж ирэх хэрэгтэй байна. Тэгжээж яг бид нар нөгөө дэлхийн хилээр манай монголчин юм шүү, монгол ноолор ийм чанартай шүү гэдгийг хүргэж борлуулалтын сугуудаа тэр хэрээрээ нэмээд явах хэрэгтэй гэж харж байгаа. Тэгэхээр бас сүүлийн жилүүдэд тухайлбал зарим эрдэмтэд бол монгол ноолорыг бас нөгөө угаалгын машин тендер угаах тийм боломжтой технологи бүтээсэн гэж танилцуулж байсан. Энэ одоо ер нь яг бодит амьдрал дээр хэр нэвтэрсэн байгаа бол тухайлбал танад ирж гэдэг. Тийм одоо яг үйлдвэрлэлийн түвшинд бол манайх яг үйлдвэрлэлийн зорилттой угаалгын машинууд ашигладаг. Харин гэрээ нөхцөл нөгөө угаалгын машинд нөгөө нэг ноосон идэл угаах гэдэг тохиргоон дэр нь бол угаах боломжтой байдаг. Гэтэ яг хөө нийлдэлтэй гараар угаавал ер нь зүгээр байдаг. Тийжээж яг нөгөө ноолорын идэлгээг орцдог. Хэрэглэгчийн зам төлөв судалгаа талаас харахаар жишээ нь Америкт ч гэдэг юм уу маш их хөрсөлтөө өндөртэй цаг хугацаа явж байгаа учраас ингээд тухайлбал ноолорыг бол одоо хурдхан л угаад цэвэрлэхтэй ялангуяа угаалгын машинд хийж угаадаг байх нь хэрэглэгчд илүү хялбар гэсэн юм судалгаанд бас гарч ирдэг л дээ. Тэгэхээр энэ тал дээр ер нь хэр нийцж чадж байгаа гэж ер нь бодож байгаа. Яг тийм энэ маань өөрөө шууд сейлс бас нөлөөллөг ер нь шуудгаар үзүүлж байгаа шүү дээ. Тийм тэгэлгүй яг хэрэглэгчийн өөрийнх нь сонголттой. Мэдээж яг нөгөө нэг ноолорын брэндүүд маань ноолороо яаж орчлох уу, яах уу гэж заавар зөвлөгөөнүүдийг бол зөндөө гаргаж байгаа. Тэр дагуу хэрэглэгч гараараа угаах уу, угаалгын машин угаах уу гэдэг нь бол хэрэглэгчийн сонголт. Тэгэхээр бас ноолорын ер нь яг салбарт
нэг шаардлагатай байгаа түрүүн таны ярьсан одоо магадгүй за төрөөс баримтлах, боловсон хүчний бодлогыг сайжруулах гэдгээс гадна өшөө ер нь яг экспортод илүү нэмж гарах тал дээр нөгөөтэйгээр олон улсад өрсөлдөх тал дээр ямар бодлого илүү дэмжлэгийн хэрэгтэй байгаа гэж ер нь салбарыг үзэж байгаа. За манай салбар чи өөрөө яг нөгөө Монгол улсын хэмжээнд уул уурхайн бус экспортын салбарын 30% эзэлдэг. Ноос нолоор арьс ширээ мал аж ахуйн хөрөлөө бүтээгдэхүүний хувьд тэр утгаараа мэдээж яг өдийг хүртэл нэлээд олон хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа. За цагаал хөтөлбөр байна. За зөвхөн самс нолоор экспортлох байна. За тэгээд малчтыг татвараас чөлөөллөө. Гайлын татварууд тэглэлээ те Европ руу, Америк руу. За энэ дээр нэмээд ярих юм бол яг түрүүн хэлсэнчлэн нөгөө яг гол нөгөө ботлнек болоод байгаа. Эрх үйлдвэр буюу тэр үйлдвэрлэлийн хүчин чадал, боловсруулах үйлдвэрийн хүчин чадлыг нэмэх тал дээр бол гадаадын хөрөнгө оруулалтыг илүү тэр чиглэл рүү татах сурталчлаа. Тэр салбар руу илүү татах зорилгоор сурталчилгаа илүү хийх хэрэгтэй юм болов уу гэж бодож байна бодлогын хүрээнд. Тэгээд дээрэс нь мэдээж яг нөгөө түүхийд материал бэлтгэлийн хувьд яг малчидтай, хоршоодтой нэгдсэн байдлаар яг түүхийдээ чанартайгаар бэлтгэх, стандартын дагуу бэлтгэх тэр одоо дэд бүтцийн асуудлуудыг бас шийдвэл зүгээр. За хүрэлцэн ярилцсанд маш их баярлалаа. Бид Монгол ноолуурын зах зээлтэй холбоотой асуулаар Гоёл Кашмир компани креатив директор Мөнх Баясгалантай ярилцлаа.